2021 оны 12 дугаар сарын 30-ны өдөр батлсан. Тус бодлогыг хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрийн 6.35-д хувийн хөвшлийн гадаадаас авах ажиллах хүчний тоонд хязгаарлалт тогтоохгүй байх, хууль тогтоомжийн дагуу ногдуулах ажлын байрны төлбөрийг 50%-аар хөнгөлөхөөр заасан. Мөн коронавирус талдуур COVID-19-ийн цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн 7.15 заснаар засгийн газар цар тахлын үед 20 цаэр хязгаарлалтын дэглэмийн улмаас үйл ажиллагаанд доголдсон аж ахуй нэгж, байгууллага, цалин орлогон тасалдсан иргэдэд зохих дэмжлэг үзүүлэх үүрэг хүлээсэн билээ. Дээрх шин сэргэлтийн бодлогод тусгагдсан зорилтыг хэрэгжүүлэхдээ коронавирус талдуур COVID-19-ийн цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн үйлчлэх хугацаанд засгийн газар холбогдох шийдвэрийг шуурхаа гаргах, нийгэм эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах зорилгоор Монгол Улсын засгийн газрын 2015 оны 41-р тогтоолоор батлсан ажлын байрны төлбөр авах, хөнгөлөлт үзүүлэх, чөлөөлөх журамд нэмэлт оруулж, уг журмын дагуу ашигт малтмал болон газрын тосны салбраас бусад салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж байгууллагын гадаад ажилтны ажлын байрны төлбөрийг 50%-аар хөнгөлөлт үзүүлсэн. Монгол Улсын Их Хурлаас ажиллах хүчний шилжил хөдөлгөөний тухай хуулийг 2021 онд баталж, уг хуульд гадаад ажилтны ажлын байрны төлбөрийг хөнгөлөх, чөлөөлөх асуудлыг хуулиар зохицуулахаар тусгагдсан. Мөн коронавирус талдуур COVID-19-ийн цар тахлаас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн үйлчлэх хугацаа дуусгоор болсон. Түүнчлэн албан дотор төлбөр хураамжийн асуудлыг шийдвэрлэх нь Монгол Улсын Их Хурлын онцгой бүрэн эрхэд хамаарах тул шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэх хүрээнд аж ахуй нэгж байгууллагын гадаад ажилчны ажлын байрны төлбөрийг хөнгөлөх, чөлөөлөх зохицуултыг энэхүү хуулийн төсөлд тусглаа. Мөн зөвшөөрлийн тухай хууль зааснаар зөвхөн хууль заасан тохиолдолд зөвшөөрөл олгохтой холбоотой эрхээ бусдад шилжүүлэх зохицуулалттай тул шин сэргэлтийн бодлого туссан төрийн зарим чиг үүргийг хувийн хөвшил, мэрэгжлийн холбоотод шилжүүлэх эрхцүүн орчин бүрдүүлэх хүрээнд Монгол Улсын иргэнийг гадаадад хөдөлмөр эрхлэх, эсвэл дадлагчхад зуучлах үйлчлэгээ эрхлэх тусгай зөвшөөрөл олгохтой холбоотой чиг үүргийг шилжүүлж болох эрхцүүн үндэслэлийг хуулийн төсөлд тусгасан. Улсын хурлын дарга ирхэн гүшүүдээ. Энэхүү хуулийн төсөл батлагдсанаар улсын төсөвт нэмэлт ачаал үүсэхгүй бөгөөд ажил олгогч, хөрөнгө оруулагчийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд буюу төр төлж байгаа гадаад ажилтны ажлын байрны төлбөр хөнгөлөгдөж чөлөөлөгдөх, улмаар зардлаа хэмнэх, эдийн засгийн үр ашгийг нэмэгдүүлэх, эдийн засгийн сэргэлтийг эрчимжүүлэх, төрийн үйлчлэгээний хүртээмжтэй шуурхай байдлыг бий болгох зэрэг эрэг дүн гарах юм а. Хэлтсэн шийдвэрлж өгөхийг хүсэн, анхаарал тавьсанд баярлалаа.